Өдрийн цагаар би Маринет. Энгийн амьдралтай эгэл жирийн нэг охин. Гэхдээ хэний ч мэдээгүй, хэнд ч хэлээгүй нэг нууц надад бий. Эдрэн явхад бэлэн үү? Надад тэнд удах юм чинь би найзаагаа дагуулад явж болох уу? Сайн уу, Эдрэн? Нино, надад Гримэ музей рүү очих ажил гарчихлаа. Чи хамт явах уу? Болж байна. Би яг одоо өнөөдөр Адиатай хамт байхаар тохирсон юм л даа. Ингэхэд Адиаг дагуулад очиж болох болов уу? Хоёр найзаагаа дуудаж болох уу? Хүлээж байгаарай. Сайн уу, Алия? Маринет, Нинотой гурвуулаа Гревен музей рүү явъя. Эдрийн биднийг урьсан. А? Юу? Гэхдээ Үгүй гэсэн хариулт авахгүй шүү. Яг одоо танайх руу гарлаа. Чамд өөр сонголт байхгүй. Эдрэн Маринетийг бас дуудчих уу? Тэгвэл та хоёрт аятайхан Чимээгүй. Та хоёр олон үзмэр хамт сонирхох боломжтой болно. Маринет хөшөө баримал дуртай. Гревен музейд лааны тосон баримал дүүрэн байдаг нь сайн хэрэг шүү. Гурав болгож болох уу? Маринет, супер баатрын өмсгөл маань яах болж байна? Угаасаа бүгд л намайг мартчихдаг. Уучлаарай найзуудаа. Би үдээс хойш Маноныг харахаар болсон та хоёр яв даа. Дөрөв болговол яах вэ? Ер нь бол гурав хагас юм байна. Зохицуулах гээд үзье. Тэгээд би Маринетийг ганцааранг нь цаадахдаа чинь хамт орхино. Хөөй, яагаад Маринетийг ганцааранг нь орхино гэж Маринетэд дургүй юм уу? Хоёр юун тухай ярьж байсан? Юу ч биш ээ. Бид эдрийн та хоёрыг үлдэх тухайгт найзын хувиар хоёулахнаа үлдэж хөшөө баримал үзэх гээд л. Манай санаа зовох хэрэггүй. Али Нино хоёр үерхдэг болохоор хоёулахнаа цагийг өнгөрүүлэх гэсэн байх л даа. Тийм үү? Гэхдээ би Маринет та хоёрыг үерхдэг гэж бодсон. Маринетийн өрөөний ханаар дүүрэн таны зураг байдаг. Маринет загварт дуртай, харин би фото модель болоод л. Тэгвэл яагаад дээр нь баахан зүрх зурчихсан байсан юм бол? Тэр чинь зүрх биш ээ. Доошоо харуулсан гэл байхгүй юу? Зааван дээр шинэ хэлбэр дүрс тавьж үзэх гээд зурж үзсэн юм. Нинод хэлэхгүй гэж чи амласан биз дээ. Би хэлээгүй. Тийм биз дээ, Нино. Би чамд юу ч хэлээгүй байх аа. Алия надад хэлээгүй. Тэгээд чи би хэлэхгүй гэж Алияд амласан. Тэгээд чи Алиягийн хэлээгүй гээд байгаа зүйлийг өөр хүнд хэлсэн. Та нар юу ярьцгаагаад байгаа юм? Юу ч биш ээ. Сайн уу, Вероник? Удаан хүлээлгэлгүй ирсэнд баярлалаа. Чиний баримлын нэг хэсэг алга болсон нь тун харамсалтай. Гэхдээ чамайг ямар алдартай болохыг харуулж байна шүү дээ. Музей хаалттай хэрнэ биднийг оруулчихлаа. Бид гүнж болчихсон юм шиг санагдаж байна. Хөөй, намайг сонсож байна уу? Энэ удаа анхааралтай байгаарай. Маринет өөрөө Эдринд нууцаа хэлэх ёстой. Бид биш. Тийм болохоор Эдрийн чамаас юу ч гэж асуусан үгүйсгэх хэрэгтэй, ойлгосон уу? Ноён Жакет, та надад гарын үсгээ зураад өгөөч. Өнөөдөр яагаад хэн ч надад анхаарал хандуулахгүй байгаа юм бэ? Энэ жинхэнэ Jagged Stone биш, харин лааны тосоор тэрнийг дуурайлгаж хийсэн баримал. Греве музейд алдартнуудын амьд мэт баримал дүүрэн бий. Хөөх, яг жинхэнэ юм шиг харагдаж байна. Манай музей 1882 онд үүд хаалгаа нээсэн. Нэг удаадаа 200 гаруй үзмэр дэлгэж харуулдаг. Бид урын сангаа байнга баяжуулсаар ирсэн. Сүүлд Эдрээний баримлыг нэмсэн юм байна. Би буруу ойлгоогүй бол Алия та хоёр хоёулахнаа байх хүсэлтэй байх шиг байсан. Тийм болохоор Эдрийн чамаас юу ч гэж асуусан үгүйсгэх хэрэгтэй. Үгүй дээ. Бид тийм санаатай нааш ирээгүй. Тэгвэл та нар надад хань болох гэж л ирсэн байх нь. Яг ч чамд хань болох гэж ирээгүй л дээ. Тийм үү? Тэгвэл яагаад наашаа ирэхийг зөвшөөрсөн юм бэ? Маринеттэй холбоотой юм болоо юу? Үгүй дээ, найз минь, чи андуураад байна. Маринет та хоёртой ямар ч хамаагүй. Та хоёрт хоёулахнаа үлдэх боломж олгохдоо бүр ч хамааралгүй. Бүр толгой эргэчихлээ. Маринет надтай хоёулахнаа үлдмээр байгаа юм уу? Маринет чамтай юу? Яалаа гэж дээ, найз минь. Чи бодит үнэнээс бүр холдоод явчихлаа. Бодож байгаагаас чинь яг эсрэг гэх үү дээ. Маринет надтай хамт баймааргүй байгаа юм байна. Манай нааш ир. Намайг үзэн яддаг гэж юу? Яалаа гэж дээ найз минь. Чи Маринетэд их таалагддаг. Үгүй биш ээ, тийм ээ. Бараг л чи Маринетэд бараг л нэлээ их таалагддаг. Үнэн үү? Маринет надад дургүй байх юм бол миний урам хугарах байх. Манай музей 1882 онд үүд хаалгаа нээсэн. Нэг удаадаа 200 гаруй үзмэр. Яагаад Нинод хэлчихсэн юм бэ? Хэлэхгүй гэж амласан биз дээ. Би хэлээгүй. Хэлсэн байсан ч Нино цааш нь задруулахгүй. Тэр ер нь хэнд хамаатай юм бэ? Нино юу ч мэдэхгүй. Гэхдээ Нино бид хоёр бүгдийг зохицуулчихсан. Чамд Эдриэн сэтгэлийн ээлжлэх боломж гарч ирж байна штэ. Байзаарай. Юу? Та хоёр хоёулахнаа үлдэнгүүт чи Эдриэнд сайн гэдгээ хэлээрэй. Маринет та хоёртой ямар ч хамаагүй. Та хоёрт хоёулахнаа үлдэх боломж олгохдоо бүр ч хамааралгүй. Үгүй, би бэлэн биш байна. Би хэлэх үгээ бэлдэх хэрэгтэй. Бас үсээ угаах ёстой. Тэгээд ч би аз далладаг оймсоо өмсөөгүй байгаа штэ. Бүх зүйл чамаас шалтгаална. Өнөөдөр л сэтгэлээ илчлэх хэрэгтэй. Манон, нааш ир. Маринет хар даа манай ээж бас алдартай юм байна. Тийм шүү. Тэр ойлгомжтой. Манай урланд тавтай морил. Энд уран барималчид манай музейн үзмэрийг хийж бүтээдэг. Энэ бол баримал хийх үндсэн материал. Дээвэр дээрх зөгийн үрнээс гол түүхийн эдээ авдаг юм. Гарын дахиад хийх шаардлагатай гэсэн байх аа. Тийм ээ. Сахал нь ёстой тог болж. Сарлагын жинхэнэ үс. Өршөөгөөрэй. Та хэд эндээ байж байвал дургүйцэхгүй биз дээ. Тэгэхээр одоо урна. Бид удахгүй эргээд ирнэ. Тайван ажлаа амжуул даа. Нино ахыг ч гэсэн алдартай гэдгийг мэдээгүй юм байна. Миний ээлж, би ч гэсэн хөшөө болмоор байна. Музей дотор баримал болж нуугдаж тоглоё, Маринет. Тэгэж болохгүй. Бид Эдриэнд ханьд болох гэж ирсэн шүү дээ. Гурвуулаа тоглоё. Маринет чи Эдриэнд сайн хань болоорой. Ганц ч хором уйдааж болохгүй шүү. Юу? Гэхдээ би үгүй намайг Эдриэнтэй битгий үлдээл дээ. Би тийм утгаар нь хэлээгүй юм шүү. Би зүгээр л би Маринет чи надад уурлачихсан юм уу? Үгүй дээ, яалаа гэж яагаад тэгж бодсон юм? Нино надад хэлэхдээ Нино юу гэж хэлснийг мэдэхгүй ч хэлсэн бүхэн нь худлаа шүү. Хөө тэгвэл чи надад дуртай байх нь ээ? Надад дургүй юм байх гэж бодож байлаа. Би чамд дуртай байлгүй яах вэ? Нөгөө дуртай гэдэг нь яг тийм утгаар биш. Юу гэхээр чи миний хувьд яг ч сайн найз биш шүү дээ. Ойлголоо. Сайн найз чинь биш юм бол би чиний хувьд хэн юм бэ? Чи бол Жорлон. Би ариун цэврийн өрөө орох хэрэгтэй байна. Яв даа. Эдриэн охидтой учир зүгээ нэг л олохгүй байна даа. Гэхдээ л бяслагтай холбоотой асуудал гаргахгүй байгаа нь сайн хэрэг шүү. Блэк дүрсгүйдэхээ больж үз. Буцаагаад байранд нь тавь эвдэлчихвэл баларсан юм болно. Би ямар нэгэн алдаа гаргасан бололтой харилцааны тал дээр надад үнэхээр туршлага алга. Маринеттэй учир зүг олох хэрэгтэй. Манон, чи хаана вэ? Хөх. Өршөөгөөрэй хатагтай. Та ямар онцгой чадвартай билээ? Намайг өөртөө ухаангүй дурлуулах чадвар юм биш биз? Тэгэхийн тулд надад онцгой чадвар хэрэггүй. Акума шингэсэн үед бид тэс өөр хүн болчихдог. Гэхдээ өөрийгөө хорон санаатан болсон байгааг харах эвгүй юм. Чи буруу өнцгөөс хараад байна. Тэд супер хорон санаатнууд биш. Харин хатагтай цох хар муурын аварсан хүмүүс байхгүй юу? Чиний зөв. Хөө яаж байна? Надад Акума шингэчихлээ. Би гижигддэг хорон санаатан байна. Үгүй ээ, гижигдүүлмээргүй байна. Туслаарай, хатагтай цохоо. Хар муураа. Альвэлт би яах болж байна? Яагаад хүмүүс надтай тоглох дургүй байдаг юм бэ? Бяцхан охиныг хэн ганцаардуулав? Уг нь хүүхдүүдийг үл тоомсорлож болохгүй л юмсан. Битгий санаа зов. Одоо би чамд хамаг анхаарлаа хандуулна. Акума минь нисч очоод гуниг ганцаардлыг олзлоод ав. Хүүхэл дээгэр наадагч. Ахиад уулзах таатай байна. Чамтай тоглох хүн олдохгүй байгаа гэв үү? Тэгвэл би чамд тэднээр тоглох хүч чадал бэлэглэе. Бид цагийг тун зугаатай өнгөрөөхөн дээ. Эдрианд сэтгэлээ илчилж чадахгүй байгаа өөртөө уур хүрч байна. Тики би үргэлж айдаг. Эдриан үгүй гэж хэлэх вий гэхээс айдаг. Чи хэтрүүлээд байна. Зүгээр л нэг тоглоом тоглож байна гэж бодоод үзвэл ямар вэ? Дүрд хувираад үз гэж юу? Тийм ээ. Чи юунаас ч айдаггүй. Ёстой л дүрд хувирах хэрэгтэй. Тийм ээ. Би дүрд хувирч чадна шүү. Seriously. За боль доо нөхөрлөл тийм чухал гэж юу? Маринет миний хувьд эрхэм хүн. Тэгэхээр би хамт байхдаа таагүй сэтгэгдэл төрүүлдэг байж болохгүй. Тэгээд яах юм? Бяцлаг өгөх юм уу? Чи намайг инээлгэж, намайг цаашлуулдаг шиг сэтгэлийн сэргээх гээд үзнэ. Би юунаас ч айдаггүй даг охин. Тэг харж байгаарай. Чи яг юу хийх гээд байна? Чимээгүй. Яг одоо Маринет намайг баримлая гэж бодох ёстой. Юунаас ч айдаггүй даг охин. Би юунаас ч айдаггүй даг охин. Би Ашгүй дээ. Баримлал нь байсан байна. Түрүүн яагаад анзаараагүй юм бол оо? Хөөх, яг жинхэнэ юм шиг харагдаж байна. Арьс нь дулаахан бас зөөлхөн юм. Яг Эдрианы үнэр ханхалж байна. Эдрианы өөгүй сайхан баримл, сайхан арьс чинь зөөлхөн юм, сарлагийн үс чинь торгомсог юм, шилэн нүд чинь ногоохон юм. Би ч бас баримл болчихдог юм билүү? Бидэнд тэгвэл хамаагүй амар болох сан. Яагаад биднийг хамтд нь хувь заяаны хэвэнд зутгасангүй вэ? Яагаад гантиг гантигаараа тэврэлдэж, уруул уруултайгаа үүрд тамгалагдсангүй вэ? Үүрд гэхээр дэндүү удаан юм биш үү? Намайг үнэхээр уучлаарай. Чамайг айлгая гэж бодоогүй юм шүү. Зүгээр л тогломоор санагдаад. Энэнд чинь инээдтэй юм огт алга. Уучлаарай. Та нартай олон сар хамт байж байгаад одоо болтол сайн найз болж чадахгүй л явна. Нино, одоо нуугдахаа болио. Чи хаана байна? Ямар гоё зугаатай юм бэ? Хүүхэл дээгэр наадагч. Надад хадагтай цоо хар муурын шидэт эрднийг авчирч өгөхөө мартаж болохгүй шүү. Би чамтай тоглоно. Чамтай, чамтай, бас чамтай. Чи түрүүн барималтай үнэн сэтгэлээсээ яриад байсан уу? Нөгөө миний барималтай. Хэн? Би юу? Тоглоод байна уу? Би бусдыг цаашлуулахдаа ямар мундаг гэж чамайг надаар тоглох гэж байгааг мэдээд зориуд тэгж жүжиглэсэн юм. Итгэчихсэн үү? Сая хэлсэн үгнүүдийг бүгдийг зүгээр л зохиож хэлсэн гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Чамд биш барималд хайртай болж жүжиглэсэн хэрэг. Би чамд сайн байсан бол саяынх шиг хэтрүүлэгтэй үйлдэл биш харин ч эгэл жирийн энгийн үйлдэл гаргах байсан. Тэгвэл хүмүүс хоорондын энгийн харилцаанд байдаг шиг чи надад жаахан ч гэсэн дуртай гэж ойлгож болох уу? Тэр мэдээж энгийн харилцаатай хүмүүсийн хувьд бол би чамд жаахан дуртай. Яг одоо намайг баримл болгоод өгдөг ч болоосой. Хүр эрвээхэй юу даа? Маринет явж тусламж дуудаарай. Үгүй шүү. Та хоёр энэ удаа надтай тоглохоор энд үлдэнэ. Би бол хүүхэлдээгээр наадагч. Би та хоёртой бас баримлуудтай тогломоор байна. Болгоомжтой. Надад санаа зовох хэрэггүй. Тики, толбо болгоорой. Аюулгүй газар очиж нуугд. Би энэ бүгдийг зохицуулчихна. Лег, савраа гаргацгаая. Хөөх чи хүр эрвээхийг барьчихсан юм уу? Тийм байсан ч болоосай. Аа, баримлал нь байсан юм уу? Хүүхэлдээгээр наадагч эргээд ирж энэ хавьд л байх ёстой. Түрхээ олж зогсоох хэрэгтэй. Баатруудын танхим тэндээс хүр эрвээхэйн баримлыг олсон байж таарна. Араас чинь дагая хадагтай минь. Болгоомжтой. Хүүхэлдээгээр наадагчийн баримлал нь байна. Жинхэнэ хүүхэлдээгээр наадагч нэг саваатай байсныг санаж байна уу? Жинхэнэ хүүхэлдээгээр наадагч саваатай байх ёстой. Саванд нь Акума шингэсэн байх нь. Та нар улаан ногоон гэрэл гэж тогломоор байна уу? Өөр тоглоом санал болох уу? Тоглоом шоглоомоо боль, түрүүлэх хэрэгтэй. Нөхцөл байдал аюултай болох тусам чи намайг улам гайхшруулдаг шүү. Чи яаж чаддаг юм бэ? Юу тэр? Чи надад тийм сайн юм бол амнаас чинь сайхан үгс яаж ийм амархан гарч ирээд байдаг юм бэ? Чухал нандин зүйлийг хэлэх хамгийн хэцүү байдгүй гэж үү? Аливаа зүйлийг чухал нандин гэж бодож байгаа үедээ л ил гаргаж хэлэх хэрэгтэй. Уурлан хүүхэлдээгээр надагч тэнд байгаа бололтой. Ойлголоо. Ямар заваа юм бэ? Хэсэг торгоох байх. Байц, хаалганы цаана юу хүлээж байгааг мэдэхгүй болохоор эхлээд аз дуудъя. Аз дуудах цаг. Хуйлмал картон юу хийх ёстой юм бол оо? Дараа учрыг нь олно. Явцгаая. Нинэ, Нинэ, Нинэ. Би зөндөө найзтай болсон. Харин чамтай тоглох хэн ч байхгүй хатагтай цохоо. Намайг хамтрагчтайгаа үргэлж хамт ирдгийг чи мартсан бололтой. Мартаагүй. Хармуура, хатагтай цохыг бариад ав. Чи яаж байна? Баримл гэж юу? Цэвэрлээд дуусчлаа. Сайн байлаа гээд нэг шагнах юм биш үү? Шинэ үнэртэнд хүрчхээ юу даа хатагтай минь? Яг л баримл шиг үнэртэж байна. Сүйрэл дуудлаа. Та нартай тоглож ханалаа. Нааш нөгөөх. Үгүй ээ. Чи ялагдлаа хатагтай цохоо. Чамд дахиж савааг минь булаах боломж олдохгүй юм чинь. Шидэт эрдэнийн нам. Хүйтэн савраа тат. Ганц муурал дөнгөж гаранд нь хүрэх хэрэгтэй байдгийг. Баярлалаа муужгай минь. Дуудсан азаа яаж ашиглах гэж байна даа? Яах ёстойгоо мэдчихлээ. Намайг тавь, муу хуурамч муур. Ингээд ядагдах нь эндээ хатагтай цохоо. Хармуура аймгийг аваад ир. Хармуура аймгийг аваад ир гэж байна шүү. Хүүхэлдээгээр наадаг чаа юу болоод байна? Мэдэхгүй. Миний саваа ажиллахгүй байна. Гэнтийн бэлэг би түрүүн сольчихсон. Хүүхэлдээгээр наадагчаа чи ялагдсан. Надад хамаагүй. Савааг минь хугалах юм бол тэднийг жинхэнэ баримл болгоно гэж мэд. Хэрэггүй. Битгий. За яах вэ? Савааг чинь буцаагаад өгье. Юу вэ? Хөөе! Чи жинхэнэ хар муур юм бол энэ саваа Хэтэрхий оройтсан. Үгүй. Ахиж 20 үйл хийхийг чинь зөвшөөрөхгүй Акума. Акумагаа ангижрах цаг боллоо. Баригдсан ба. Баяртай бяцхан эрвээхэй минь. Гайхалтай хатагтай цох. Цохиорой. Удахгүй чи миний удсан хүүхэлдэй болно хатагтай цохоо. Тэр өдөр бодсоноос чинь хурдан ирнэ гэж мэд. За ингээд үзмрүүд маань бүрэн бүтэн боллоо. Манайд энийг харуулах хэрэгтэй юмсан хаажчихсан юм бол оо. Тэнд байгаа хачин баримлын ард байгаа юм болов уу? Айчихсан уу? Манааны гэр лүү яваарай. Одоо Маринетик рүү. Намайг ууч. Чи эхлээд хэл дээ. Үгүй, чи хэл. Уучлаарай. Би тэр баримлыг үнсэх гэж оролдох ёсгүй байсан. Баримал биш гэдгийг мэдсэн бол би. Үгүй дээ, үгүй. Энэ миний буруу. Чамайг надад уурлаад урлангаас гараад явчихлаа гэж бодсон. Тэгээд л чамайг инээлгэх гэж тийм тэнэг алхам хийсэн. Би чамд юу гэж уурлах вэ? Тэгэж бодоход хүргэсэн бол уучлаарай. Үнэн үү? Тэгвэл хоёулаа найзууд хэвээрээ гэсэн үг үү? Мэдээж. Гэхдээ ахиж нэг нэгээ ингэж цаашлуулахаа больцгаая. Тоглоом шоглоом хийхдээ тааруу гэдгээ би мэднэ. Миний сайн болсон охинд ч бас таалагддаггүй. Чиний сайн болсон охин гэнэ. Маринет, чи зүгээр үү? Тийм ээ. Учир зүгээ олсонд баяртай байна. Маргааш сургууль дээр уулзъя. Тэгье дээ. Чи сонссон уу? Эдриан өөр охинд сайн юм байна. Харин би зүгээр л найз нь. Амьдрал чамд ямар олон гэнэтийн бэлэг бэлдсэн байгаа гэж санана. Тийм дээ. Өнөөдөр анх удаагаа Эдрианыг үнсэхээ шахлаа шүү.